Хүүхэд үрчлэлтэй холбоотой мэдээлэл аймаг дүүргийн засаг дарга нарт бий. Хяналтыг тэд тавих ёстой ч тайланд тусагдаггүй хяналт тавьсан талаарх мэдээлэл байдаг байна. Иймээс хяналтыг сайжруулж тогтмолжуулах шаардлагатай байна гэж хүний эрхийн үндэсний комиссаас үзэж байна. Өөрөөр хэлбэл эцэг эхээ алдсан хүүхэд өөр танихгүй эсвэл хамаатныхаа айлд очоод ямар нөхцөлд байна вэ, сурч боловсрох, эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг авч чадаж байна уу гэдэгт хяналт тавих ёстой. Хуулийн дагуу үүнийг аймаг дүүргийн засаг дарга нар хянах чигүүрэгтэй гэлээ. За хүүхдийг бол өнөөдрийн байдлаар гадаад улсын иргэнд өмчлүүлж гэн мөн одоо дотооддоо үршлэх ажиллагаа бол явагдаж гэн. За энэ маань бол бүртгэл хийгдэх ч гэсэндээ араас нь тавьдаг хяналт бол байхгүй байна. Энэ талаарх мэдээллийг бол одоо дүүрэг аймгийн одоо засаг даргын тайлан мэдээнд бол ерөөсө тусгагддаг. Энэ дээр хяналт тавьсан талаарх мэдээлэл байдаг. Аюур нь бодит амьдрал дээр бол энэ хяналт бол сул. Тэгэхээр энийг бол бид нар хяналтыг сайжруулах, тогтмолжуулах шаардлагатай гэж. Өөрөөр хэлбэл эцэг алдсан хүүхэд өөр айлд тийм үү, өөр танихгүй айлд магадгүй ахトゥ хамаатан саданда өршлөгдөж байгаа. Гэтэл тэр хүүхэд маань тэнд очоод ямар нөхцөл байгаа юм? Нөгөө сургууль цэцэрлэгтээ хамрагдаж гэнэ үү? Нөгөө халамж үйлчлэгийг авч чадж гэнэ үү? Эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг авч чадж гэнэ үү гэдэг дээр нь бол хяналт байх ёстой. Энэ дээр бол төр ялангуяа орон нутгийн аймгийн одоо засаг дарга бол тавих юм чиг үүрэгтэй хуулиараа. 2022 онд хагас өнчин нийтдээ 36,000 гаруй хүүхэд бүртгдснээс 303 хүүхэд, бүтэн өнчин нийтдээ 2,911 хүүхэд бүртгдснээс 204 хүүхэд асрамж халамжийн төвд бүртгдсэн гэж үзвэл, асрамж халамжийн төвд бүртгүүлгүй 36,000 гаруй хагас өнчин хүүхэд хаана амьдарч байгаа, эцэг эхийн аль нэгний асран хамгаалалтад амьдардаг, харин асрамж халамжийн төвд бүртгэлтэй 2,700 гаруй бүтэн өнчин хүүхэд аль ёсоор хиний асран хамгаалалтанд хаана амьдарч байгаа нь тодорхой байна. Харин үрчлүүлсэн хүүхдүүдийн тухайд 2020 онд 819, 2021 онд 572, 2022 онд 555, 2023 онд 537 хүүхэд үрчлүүлжээ.